Тэгэхээр сонгуул дуусаад удаагүй байна. Сонгуулийн үеэр ер нь иргэдийн нэг ярьж байгаа юм бол та нарын ажил ам бол зөрүүтэй байна. Мөрийн хөтөлбөртэй амссан зүйлүүд бол бүрээ хэрэгжихгүй байна гэдэг ийм зүйлийг бол ярьж ирсэн. Тэгээ сонгуулийн маргаашнаас л одоо бид нар яг амлалтаа хэрэгжүүлж эхлэх ёстой. Гэтэл бид нар одоо мөрийн хөтөлбөрийг батлаагүй байдаг. Тэгээ төсвөө тодох гээд байдаг. Тэгэхээр энэ одоо яаж үйлдэж байна? Бид нар ч үг нь одоо хас жил ингээд мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд алдах гээд байна шүү дээ. Уг нь мөрийн хөтөлбөрөө батлаад тэгээ төсвөө тодтоход явбал зүгээр одоо зарчмын хувьд бол зүг болох юм болов уу гэж. Энийг яаж зохицуулах юм бэ гэж. За мэдээж одоо экспортын орлого буурч байгаа энэ ковидын төтөлд холбогдсон төсвийн алдагдал бол 4.3 их найд болсон юм байна. За орлого бол бас л одоо 2 их найд орчмоор буурч байгаа гэсэн юм юу оруулж ирсэн бэлээ. Тэгээд дээр нь 925 тэрбумаар зарлал өсгчээ. Хөрөнгө оруулалт юм биш. Хөрөнгө оруулалт харин 400-аар буурсан юм байлээ. Энэ одоо юу байна вэ? Сүүлийн 3 сард яг хөвгтийн мөнгө 22 тэрбум бай гэж бодоё. Тэгээ энэний одоо гол гол зардлууд юу байсан бэ? Хөрөнгө оруулалтын бас урсгал зардал бол өссөн шалтгаануудыг. Тэгээ төсвийн алдагдал чинь 4.8 буюу 12% төрчлөө шүү дээ дотоодын нийт бүтээгдэхүүний. Тэгээ энэ асуудал нь одоо нөгөө балетийн самбангийн юмтай чи яаж одоо үйлдчихэж юм бэ гэдэг нь бас асуумаар байна. За нүүрсэн дээр бол бид нар маш том алдаа гаргасан л да. Оюу толгоо экспортоо хаахгүй байхад бид нэр экспортоо хаасанс бол өнөөдөр одоо экспортын орлого гүйцчихдэг болчихсон. Тэгээ энэ 28% буурсны чинь гол нь одоо мэдээж нэг үнээс болоог байх гэж би үнийн буурлт бол нэг гараагүй. Тэгэхээр бодит нийлүүлэлтээс болж буурж байгаа л үг чинь. Нүүрс бол экспортын 60% бүрдүүлээд нь шүү дээ. Тэгээ нүүрсэн дээр олигтой агц гарч чадахгүй бол бид нар одоо ингээ хүндэрнэ. Валютын нөөц хүндэрнэ. Тэгээ энэ гол буурлт яг юу байсан бэ гэдэг нь одоо гадаад судалгааны тэнцэлтэй та нарын прогноз дээр харъя. Ер нь ингээд яг эдийн засаг маань өөрөө уул уурхахаас хамааралтай нь харагдаад байна шүү дээ. Тийм учраас энийг л одоо энэ байдлаас гарах арга зам бол хөдөө аж ахуй. Тийм учраас энэ хөдөө аж ахуйн чиглэлд бол бид нар малын эрүүл мэндийн тухай хууль баталсан. Тэгээ малын эрүүл мэндийн алуудын байгуулах тухай асуудлуудыг одоо шийдсэн. Тэгээ орон нутгад сонгуулиар явж явахт бол ингээд нөгөө яг байр ажлын байр бүрэн шидэгдэхгүй санхүүжилт байхгүй гэдэг юм яриад байгаа байхгүй. Тэгээ бид нар малаа эрүүлжүүлэхгүйгээр энэ эрүүл мэндийн асуудлыг шийдэхгүйгээр бол энэ экспортын хямралтай энэ уул уурхах самаас асуудлаас бол гарч чадахгүй. Энэ малын одоо эрүүл мэндийн тухай хууль энэ бүтэц санхүүжилтийн асуудлуудыг төсвийн тодтол дээр та бүхэн яаж авч үзэж байна гэсэн ийм хитэн зүйлийг асуу. Ер нь бол одоо бид бас хамгийн гол нь уг нь одоо цаг алдалгүй нэг сарч бай, нэг хоногч тэр ихтгэл одоо бид алдахгүйгээр нэг амлалтуудаа яхас. Бид ингээ амлж ярьчих сонгуулийн өмнө болохоор их сайн одоо хариуцлагатай хандаад сонгуулийн маргаашас эхлээд хариуцлага суулгаж болохгүй. Тийм учраас энэ амлалтын асуудлуудыг мөрийн хөтөлбөр тусах чиглэлтэй нь уйлдуулад бас тайлбарлаач ээ гэж ингэж хэлж байна. А хөрөл дотор сайд асуулт байна. За нэгдүгürt нь засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр батлагдахаас өмнө төсвийн тодтохлыг ярилцаад эхэлчлээ гэж байгаа. За засгийн газар бол энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр 5 жилийн үндсэн чиглэл төсвийн тодтохлыг бол бүгднгийн хамтд нь бол өргөсөн байгаа. За дотроо бол энэ уйлдуулах юмнуудыг бол нилээд бас ярилцсан гэдгийг хэлмээр байна. Ягаад гэвэл одоо хөтөлбөр батлагдсан дараа тийм наривчсан төлөвлөгөө гарах учиртай. Тэгэхээр бид нар үчигсэн энэ удаагийн төсвийн тодтол дээр бол иргэжлүүдэд хийгдэх ажлуудын зураг төсвүүд нь яг одоо зориулж бас тодорхой хэмжээний хөрөнгө мөнгө тавьсан байгаа. Өөрөөр хэлбэл 21 оноос эхлээд улсын төсвийн хөрөнгө оруулалтын дээр зөвхөн зураг төсөлтэй объектуудыг суулгахаар оруулж ирсэн. Урд өмнө одоо гарч ирсэн дээр алдаа дутагдлыг одоо давтахгүй байхаар одоо том явж хийсэн гэдгийг би хэлмээр байна. Тэгэхээр цаашдаа бид нар улсын төсөв хөрөнгө оруулалт гэдэг бол газартаа, зурагтаа одоо хэрэгжих боломжтой ийм төслүүдийг хийхгүй бол газар дээр нь маргаан гараад
хийгээ явж идэл зург нь өөрчлөгдөв, төсөв мөнгө нь өөрчлөгдөв. Тэгэл баахан хатлах сэтгэл яваад идэг. Тийм учраас энийг бол энэ одоо засгийн газрын үед бол зас залруулна гэсэн ийм бодлого ирсэн гэдэг нэгдүгээр хэлмээр байна. За хоёрдугаарт нь ер нь экспортын орлого бол нэлээд буусан байгаа. Тэгэхээр би энэ үнийг бод хэмжээнийхэн талаар би даасрын сайд тариулъя. Яг өнөөдрийн 8 сарын 16-ны байдлын мэдээлэлэр бол экспортод гарч байгаа нүүрсний хэмжээ бол 44.3% буурсан байгаа. Зэсийн хэмжээ 8.1% буурсан байгаа. За эхний 6 сарын гадаад худалдааны тэнцэл бол 900 гаруй оо сая долларын ашигтай байгаа. Тэгээд энэ доторх нь аваад үзэх юм бол алт нэлээд гарсан ийм дүр зураг бол эхний хасчлийн байдлаар бол ажиллагцсан гэдгийг хэлмээр байна. За наал энэ хөтэйж хаан сайдруулах. Мен цагаан сайд. Мон судаж хаан гүйлдэр сайд мен цагаан 22 дугаар юм шүү. Доолон хэштэй асуулт нар байлаа. Энэ хөтэйж хаан экс суртыг нэмэгдүүлэхэд малын эрүүл мэндийн асуудал бол шууд ойлдоод байгаа. Хөтэйж хаан бүтэг хөтэйж хаан сарах түүхийд болон хөтэйж хаан бүтэг түүний чанар бүтэнж толнод шууд нөлөөлж байгаа. За энэ хууль батлагдаж гарснаас хойш Монгол улсад одоогийн байдлаар бол хос үйл 2 жилийн хугацаанд гоц алдарт болон гоц халдвар төвчин бол бүртгэдэг байгаа. Мал эмнэлгийн үйлчлэгийг хөрөхөд гол хөндөрч байгаа асуудал бол боловсон хүчин болон нийгмийн асуудлыг шийдвэрлэх асуудал байгаа. Энэ чиглэлээр одоо төсөлтөр бол мал эмнэлгийн эмчлэгийн зардал маань одоо гэрээт ажилчдын ангиллаар явж байгаа. Тэгээ энэнийг бол эх оны төсөлтөр бид нар залруулаад зардлын ангилын тодход явъя. Мөн одоо мал эмнэлгийн эмчлэгчнэр болон малын үйлчлэгийг өргөх тал дээр нийгмийн асуудал гэдэг гол асуудал юм билээ. Малчдыг эмчлэгчнэрийг санхүүжилт төрөөс тавьдаг байга. Тэгээ 21 оны төсөл дээр бид нар оролцох гэдэг саналаа гаргаж байгаа. Хөрөл отор сайд нэмэлт нэгэн утас. За хэдийгээр одоо төсөв байгуулалтын зардлыг 118 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлсэн ч төсвийн зардал нь 900 орчим тэрбумгээр нэмэгдсэн байна. Энэ нь ямар учиртай юм бэ гэдэг юм асуулт байгаа. Тэгэхээр энэ хүүхдийн мөнгөнд идэвхжиг 20 мянгаыг 100 мянга болгосон. Ингээд энд бол нийтдээ 852 тэрбум төгрөг зарцуулагдсан. Хүнсний талонд 15 халамжийн идэвхжиг 60 мянган хүмүүс үүдэг тахир дутуу хөгжлийн бэрхшээлтэй ийм иргэд байдаг. Эндээ одоо сар болгон авдаг тэтгэмжийг 100 мянгаар нэмэгдсэн тоолбатоор 44.6 тэрбум төгрөг. За үүнээс гадна бас эрүүл мэндийн салбарын санхүүжилтүүдийг бид нар нэлээд нэмж өгсөн юм а. 118.6. Энэ бол хөрөнгө оруулалтуудыг бол гадны зээл тусламжаар нэмэгдсэн. Гадны зээл тусламж бол үндсэндээ 400 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн. Энэ дотор юу байна вэ? Яг миний шаардлагат эрүүл мэндийн салбарын за даваасрын гүшүү нэмэлт нэг минут тодруулжсан. Тэгэхээр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр батлагдахгүй болохоор ингээд бид тэр үндсэндээ хагас жилээр амлалтаа хэрэгжүүлэх боломжгүй болчиход байна. Би зөвхөн хөрөнгө оруулалтын яриаг юм аа. Энд чинь нэлээ олон хөтөлбөрүүд байгаа юм. Одоо илүү бүтэн Монгол гэдэг ч юм уу, альс л одоо Монгол мал хөтөлбөр 2 энэ төр гэдэг. Том том хөтөлбөрүүд байна. Тэгээ н хөтөлбөрүүдээс ч одоо жишээл ямар ямар арга хэмжээний төсөв хэрэг чинь байхгүй шээ. Яг л өмнөх төсөв тавтгах байгаа учраас. Тэгээ ийм л нэг зүйл болчиход байна л да. Тийм учраас би энэ хөтөлбөрүүд засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн өмнөдөө тодруулчаад тэгээд одооноос эхлээд маргаашнаас эхлээд хэрэгжүүлэх ёстой мөрийн хөтөлбөрийн амлалтуудынхаа ямыг тусгах тухай яриад байгаа юм. Тэр асуудал ч өөрөө одоо хасарчаад байна шээ. Тэгжл бид төсвийн дотоодлыг бол ер нь хийх ёстой шүү дээ. Ягаад гэвэл энэ ээлжийн сонгуулийн үр дүн гарцсан мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх юм шаардлага үүссэн байгаа учраас хагас жил алдна гэдэг бол том хугацаа байхгүй юу? Их хугацаа. Ер нь бол засгийн газрын мөрийн хөтөлбөрийг ихэвчлэн намрын чуулганаар 10 сард баталж ирсэн билээ. Одоо 8 сард хэлцэжээ. Төсвийн дотоодтол биш төсвийг нь дараа жилийн төсвийг 10 сард хэлцэхдээ л тэнийг үйлдүүлж Төсвийн дотоод төсвийн газрын мөрийн хөтөлбөр хоёр үйлдэж байгаа. Жишээ тохиол байхгүй.
За, Абдисламын байдлагын гүшүү асуулт тасуна. За, баярлалаа. За, энэ төсөөлөл хэрэгжүүлж гарч байгаа цагтаа холбоотой болон төсөв тод